Нөхөрлөл бол ид чид гэх үгийг сонсоод таны толгойд хамгийн түрүүнд юу бууж байна вэ? My Little Pony шууд орж ирсэн үү? Миний бяцхан одоомор олон ангит анимашн 2010 оноос эхлэн нийт 200 ангийг гаргажээ. Тэр үеэс эхлэн пони нарын өнгө дүрс поп соёлын нэгэн хэсэг болон хөгжсөн. Google-ийн киноны үндсэн философи нь нөхөрлөл бол ид чид гэсэн уриандор явагддаг. Киноны адил явдал нөхөрлийн хүчээр буруу зүйлсийн эсрэг тэмцдэг билээ. Анимашн үзэхэд хүүхдүүдийн оюун ухааны хөгжил олон талаасаа сайн нөлөөтэй байдаг. Агуулга жанраасаа хамаарат хүүхдүүдийг амьдралд хэрэгтэй чадваруудад хүртэл сургаж чаддаг байна. Хамгийн наад талын жишээ бол үгийн сан архивжуулдаг. Зарим танин мэдгүй талын анимашнууд нь техник технологийн ойлголтуудыг маш энгийнээр тайлбарлаж өгдөг болохоор тэр нь мэдээж хүүхдийн ирээдүйд сайн нөлөөтэй. Хэрвээ миний бяцхан одооморыг үзэж том болсон бол та нарт энэхүү анимашн яг юуг сургасан бэ? За анимашн дотроо нэлээд олон гол дүрүүдтэй. Загварлаг Rarity, хөгжилтэй Pinkie Pie, ухаалаг Twilight Sparkle, сайхан сэтгэлтэй эчимхий Fluttershy, ажилсаг хөдөлмөрч Applejack, зоригтой өрсөлдөөнч Rainbow Dash. Дүр болгон өөр ингэсэн онцлог, загвар, хэм маяг болон сэтгэл зүйтэй. Хоорондоо хитрхи өөр юм шиг боловч тэр ялгаан тэдний нөхцөл өрөө саад болдоггүй. Гэхдээ үйл явдал донд найзууд хоорондоо маргалдах тохиолдол гарахч ангийн эцэст буцан эвлэрч илүү татан найзууд болсон байх болно. Хэдий дөрүүд маань бүгдээрээ өөрсдийн гэсэн давуу талтай ч дүр бүр өөрийн гэсэн сул талтай. Twilight хитрхи бусдын бодлоос хараад Fluttershy нийгмийн харилцаанд орох айдастай буюу харилцаанаас зугатаадаг. Pinkie Pie хэд жаргалтай байж байгаад эмэр хор огцон мямард. Ер нь bipolar disorder-ийн зарим нэг шинж тэмдгүүдийг харуулдаг та. Rarity хэд үзмжин анхаарах гээд байдаг. Заримдаа EQ багтай гэмэрүүлүүдийг гаргаж байгаа нь харагддаг. Тэр нь түүний бусд понитой харилцагт нь саад бас учруулна шүү дээ. Харин Applejack амралт гэж мэдгүй ажилладаг, заримдаа өөрийнхөө ядарсныг тоолгүй ажилладаг. Rainbow Dash хитрхи импульсив буюу түргэн ааштай билээ. Миний бяцхан одооморын ертөнцийг Equestria гэж нэрлэх бөгөөд ичидийн орнд луу одоомор гэдэл үлгэрийн амьтдаар дүүрсэн. Одооморын дотроо хэд хэдэн төрөлтэй. Эхний төрөл нь газрын пони нар. Дараагийн төрөл нь Pegasus буюу далавчтай пони нар. Сүүлийн төрөл нь ганц цэвэрт, мөн далавч ганц цэвэрт аль альнийг эзэмшдэг одооморч байдаг. Тэднийг Alicorn гэж нэрлэдэг билээ. Анимашны гол дүрүүд маань 200 ангийн турш хорон мууг нөхөрлийн хүчээр дийлэн явдаг. Хэдий бүх зүйл сайхан харагддагч гол дүрүүд маань өөрсдийн гэсэн сэтгэл зүйн асуудлуудтай. Тэгэхээр байна штэ энэ удаагийн дугаар маань илүү сэтгэл зүй тал руу чиглэсэн болох нэ. За бидний авч үзэх хамгийн ихний дүр бол Twilight Sparkle. Анимашны ертөнцийн бүх пони тэмдэгтэй байдаг. Тэр тэмдэг нь болохоор тухайн пониг илтгэдэг зүйлсийн нэг болдог. Twilight-ийн тэмдэг нь ичидийг илтгэсэн од юм. Twilight нь ганц цэвэртийн төрөл багтдаг. Мөн багасаа л ичидэд харамгай байсан учраас Celestia гүнжийн шав болон Canterlot хотод ирснээр бусад дүрүүтэй танилцж нөхөрлөх боломж гарч ирдэг. Анимашны эхний ангиас төгсгөл хүртэл Twilight хувь хүний талаас нь нэлийн өсвөн дэвшсэн. Гэхдээ магадгүй үзэгчд маань түүнийг онцлогчны синдромтай гэдгийг анзаарсан баг. Онцлогчийн хам шинжтэй хүн үргэлж бусдын хүлээлтийг биелүүлэх гэж хичээдэг. Алдаа гаргахаас айдаг, шүүмжилт маш мэдрэмтгий байдаг. Тэрээр зөвхөн өндөр амжилт гаргаж бусдын магтаалыг хүртэх замаар өөрийн үнцнийг мэдэрдэг. Онцлогчийн синдромын үндсэн шинж тэмдгүүд гэвэл нэгт бүх зүйлд хамгийн шилдэг байхыг хичээдэг. Хоёрт амжилтаа бусдын хүлээн зөвшөөрөл магтаалаар хэмждэг. Гуравт алдаа гаргахаас айдаг өөрийгөө зэмлдэг. Дөрөвт ачаал ихтэйч би чадна гэж өөртөө шахалт үзүүлдэг. Тавт онц авахгүй бол муу хүн болно гэж боддог. Эдгээр шинжүүд нь нэг бусдаа Twilight-д илэрч байсныг үнэн ч үзэгчд яалтчгүй мэдэж байгаа байхаа. Ийм ч учраас Celestia гүнж өөрийн шавьтаа найз нөхдөдтэй болоорой гэсэн даалгаврыг өгдөгөө. Яагад гэвэл Twilight гिचний ном уншиж онлоор толгоогоо дүүргэсэн ч гэсэн бодит амьдрал дээр хүн хоорондын харилцааны чадварыг бол номноос бол сурахгүй штэ. Ингэж харахаар Equestria нь өөрөө ичидийн орон болох хэдий ч энгийн хүний амьдралын асуудлыг ч гэсэндээ анимашнаараа дамжуулан хүнддэг. За дараагийн гол дүрүүдээ нэг бол Fluttershy. Хамгийн уян зөөлөн амьтад бүхэн санаа тавьдаг эмзэг пони юм. Тэр бэр гимцэн амьтдыг халамжилж үргэлж жижиг сажиг бүх зүйл санаа зовж амьдэрдэг. Болох магадлал багтай зүйлс тэр санаагаа жилээдгээр бас л алдартай. Fluttershy нэг талаараа бус пони нартай харилцахаас илүү амьттай харьцаад амар байдаг. Тэрээр чангаар ярихаас айдаг, олонний өмнө ярихаас айдаг, бүр бусад Pegasus-тай хамт нисгээс ч айдаг. Ингэж харахаар нэлээд өндөр түвшилттэй. Гэхдээ анимашны туршилт түүний түвшилт нь багасч илүү нээлттэй болоход найзууд нь тусласнаар тэрээр өөрийнхөө түвшилтийг даван туулдаг билээ. Fluttershy бол хүүхдүүдэд зориулсан шоуны маш ховор дүрүүдийн нэг юм. Яагаад гэвэл ихэнх хүүхдийн цувралууд гол дүрийн баатруудыг эрж хүчтэй, нийтэж айдасгүй, маш нээлттэй байдлаар зурсалдаг. Fluttershy бол үүний яг эсрэг. Тэр бол тотгошоогоо, зөөлөн, маш эмзэг бөгөөд олон хүний дунд байх, анхаарлын төвд орохоос зайлсхийдэг. Гэсэн чинь түүнийг сул дорой болгоогүй. Харин ч эсрэгээр тэр дотоод ертөнцөөрөө дамжуулан хүчрэх байж чаддаг гэдэг цаг хугацаа өнгөрсөн харуулдаг юм. Түүний төгшөөрийг анимашн нэвтрүүлгүүгээр маш боддоор харуулсан. Fluttershy anxiety гівгүнэд өөрчлөгдөж генет итгэлтэй баатар болдоггүй. Харин өөрийн хэмнэлээр хаажим ажмаар өөрийгөө өөртөө итгэж эхэлдэг. Харин Fluttershy-ийн зан чанараар гаргаж буй хамгийн том мессеж бол зөөлөн байдал нь сул дорой байдал биш гэдэгт байгаа юм. За дараагийн онцлог дүр бол Applejack. Applejack бол анимашны хамгийн хөдөлмөрч дүр юм уу да? Мөрөөдлөөрөө өөрийн хөдөлмөрөөр л хүрнэ гэж итгэдэг. 100% рационалаар сэтгэдэг хөдөлмөрч фермерийн охин юм. Түүнийг багаас нь л алюминий моднуудыг хэрхэн арчлах, яаж фермийг авч явах вэ гэдгийг зааж өсгөжээ.
Applejack маань багасаа л настай эмээгээ арчилж дүүгээ асрам хажуугаар нь фермээ орхитуулахгүй хичээж амьдэрсэн. Ихэнх ачааллыг өөр дөрөө аваад сурчсан. Хөдөлмөрлөж байж өөрийгөө амьдралаа удирдах байгаа юм шиг мэдрэмж авдаг пони. Зогсохгүй бол унтлаа хөдөлмөрлөдөг төрлийн хүн ажээ. Эргэн тойрон хүрээлэлчин гадарснаа мэдэхгүй ажиллаж байдаг хүн байдаг та. Яг л тэр юм уу та. Гэхдээ ийм тохиолдол ажил гэр орон хувийн амьдралаа зохицуулж сурах нь хамгийн түрүүний асуудал болно. Тэгэл хамаг юм ихтэйд ирэхээр стресс үйл ойлголцол үүснэ. Мэдээж Applejack-ийг амьдралаа зохицуулж чадгаа байх үед хамгийн түрүүнд түүний найзууд нь ирж тусалдаг шүү дээ. За дараачин гол дүрүүдийн нэг нь Rarity. Заримдаа drama queen, заримдаа diva, заримдаа princess. Rarity-гийн тэмдэг нэрний чулуу бөгөөд Rarity-гийн загварын салбар дахь хүсэл сонирхлыг илтгэдэг. Rarity нөөрэө загварын мэдрэмж өндөртэй загвар зохион бүтээгч билээ. Загвар стил, имиж бүрдүүлэхдээ төрөлхийн авьяастай. Тэр чадвараараа бусдаас нэлээд их саашаалыг авдаг. Тэм ч учраас орчин тойрноос дээгүүр юм шиг мэдрэмжийг хүлээн авдаг. Бусдаас илүү сайн мэдэж байгаа гэдэгтээ заримдаа хит автдаг учраас сэтгэл зүйн чадамж буюу EQ-гүй юм шиг үлүүдийг гарганаа бас. Rarity заримдаа бусдын сэтгэл хөдлөлийг анзаарах хэцүү байдаг. Энгийн хүний анзаарч харах, хинтүүдийг анзаарахгүй өнгөрөөхөн ч олонтой. Ер нь албаар биш санамсаргүйгээр эргэн тойрныхоо пони нарыг гомдочдаг. Найзууд нь харин ийм нөхцөл Rarity-г юуг анзаарахгүй өнгөрснийг ойлгох гэж оролддог учраас Rarity-гийн EQ чадвар нь цувралын турш багаар нэмэгцээр л байдаг. Мөн Rarity-гийн өөртөө итгэх итгэл нь ажил төрөлтийн салшгүй холбоотой. Зохион бүтээсэн загвар нь буюу бүтээл нь хүлээлтэнд хүрч чадахгүй бол бас л нэг гутрах шалтгаан бол. Гэхдээ цаг хугацааны явцад Rarity өөрийнхөө сул талуудаас ангижирч чаддаг. За дараагийн онцлог төрүүл Pinkie Pie. Pinkie Pie-ийн бусдаас ялгарх хамгийн том шинж нь үргэлж баяр баясгалантай байдаг туршдгоо. Понигийн ертөнцид бүх аз жаргалыг Pinkie Pie эзэмшдэггүй л гэмээр. Түүний давуу талууд гэвэл баяр наадам зохион байгуулахад гарамгай. Шинэ хүмүүстэй хурдан дотносдог, бусдын сэтгэл санааг танаж ойлгох чадвар өндөртэй. Төрөлхийн экстраверт. Pinkie-гийн амьдралын гол зорилго нь бол бусад пони нарт аз жаргал авчрахад оршдог. Гэхдээ хүн үргэлж 24 7 аз жаргалтай байх боломжтой юу? Цувралын явцад Pinkie Pie-ийн гэр бүлийг гаргахад Pinkie-тэй цусан төрөл гэхэд итгэмээргүй пони нар байдаг. Эндээс л Pinkie Pie-ийн зүгээр нэг хөвгөлтийн киноны дүрш биш. Түүний байнга бусдад баяр хөөр түгээхийг хичээдэг нь өөрийн гэсэн учир начир данглаатай гэдэг нь гарч ирж байгаа юм. Зарим шүтэн бишрэгчид нь Pinkie Pie-ыг маш гүн философик дүр гэж хардаг. Ямар дүр үзэгчтэй гүн санагддаг вэ гэвэл мэдээж үйлдэл нь тодорхой утга учиртай. Зүгээр л миний санаанд орсон болохоор биш, зүгээр л гой харагддаг болохоор биш, зүгээр л бусад хүмүүс хүлээлттэй байгаа болохоор биш. Яг л өөрийн гэсэн философи, итгэл үнэмшлэлээр тулгуурлан анх харахад Pinkie зүгээр л үдшилэг туртай юм шиг харагдана. Гэхдээ ойлгохыг хүсвэл Pinkie бусад хүмүүсийг хөгжүүлснээр өөрийгөө тэдэнд хэрэгтэй юм шиг мэдэрдэг. Зүгээр харахад хит хөдөлгөөнтэй зүгээр сууж чаддаггүй юм шиг харагддаг бол Pinkie-г ойлгохыг хичээвэл түүний хамгаалтын механизм түүнийг зүгээр суулгадаггүй. Өөрийгөө мартагдахгүй гэдгээс айдаг учраас хамгаалтын механизм нь ажиллаж бусдаас ялгаруул мартагдахгүйгээ зүгээр зогсож чадхааргүй болдог. Энгийнүүдээр харуул байдаг л энгийн мэт дүр боловч энгийн бишгдгийг та нар маань анхаарсан байхаа. За бидний онцлог сүүлийн дур бол Rainbow Dash юм. Ирч хүчтэй, сэтгэл хөдлөл өндөртэй. Хит өрсөлдөөнч гэмээр Pegasus билээ. Тэр өөрийгөө хамгийн шилдэг гэж үздэгч хит өөртөө төвлөрсөн дүр бол биш. Тэрний баталгаа нь найзуудтай чин сэтгэлээсээ харилдагт байдаг. Шоуны туршид тэр даруй байх бусдын хүндлэх талаар суралцдаг. Хэрвээ Rainbow Dash-ыг гаднаас нь харуул ямар ч асуудалгүй гэмээр харагддаг. Гэхдээ бүх зүйл харагддаг шиг байдаггүй шүү дээ. Түүний хувьд шилдэг байх нь маш чухал. Яг ялгахтахаас байх биш харин хэн нэг нь түүнийг ялгцсан гэдгийг мэдхгүй гэдгээс айдаг. Мэдээж бүх хүн л хожигдохоос айдаг шүү дээ. Гэхдээ Rainbow Dash-д энэ санжинд нь маш хурц дотоор илэрдэг юм. Хэцүү зүйл тохиолдох үед Rainbow Dash нөхцөл байдлыг байгаагаар нь харах чадвар нь алга болж төвшүүртэй боллон хувирдаг. Тэр бусдын хүлээлтэнд хүрэхгүй байгаас мөн айдаг. Мэдээж хамгийн чадварлаг ямарчин гэдэг нэр хүндийг авч явах нь хүн шүү дээ. Бас нэр хүндийг дагаж буй хүлээлт нь ч өндөр байх. Rainbow Dash анимашных нь амиа хичээсэн байсан бол түүний зан чанар өөрчлөгдөн сайжирсаар багаар ажиллах чадвар суралцаж өөрийнхөө алдааг хүлээн зөвшөөрч сурдаг. Мөн бардам зангаад ялан дэлдэг. Нүд нь мэдээж найзууд нь хамт байна шүү дээ. Зүгээр л нэг хүүхэлдэйн кино гэж харж болохоор бүтээлч ямар их философи нуугдсан байсныг нөхөбчлэгээрээ тайлбарлалаа. Та нар маань өөр ямар анимашны киноны сэтгэл зүг тайлбарлуулмаар байгаагаа комментээр хуваалцаарай.